За, хувь санаачлагчаас нэг хоёр зүйл асууя. За, ер нь бол энэ бас их цагаа олсон чухал чухал тогтоол байна. Яагаад тэгэхээр энэ бусад оронд бол энэ парламентын ордон нь бол ард иргэдэд нэлээд нээлттэй байдаг. Иргэд орж энэ парламентын ордонтой танилцдаг, музей үздэг. Дотор нь одоо зарим газар бол юм одоо бэлэг дурсгалын зүйл, номын дэлгүүрүүд гэдэг ажиллаж байдаг шүү дээ. Тэгэхээр манайх ингээл бүх талаар нь хаагаад байдгийн. За, ялангуяа энэ ордны хойтлын цэцэрлэгийг яхаар болж байгаа юм болоо, тогтоолын төсөл цогтоотор гишүүнээ юу гэж орж байгаа юм бол, би өмнө нь энэ төрийн тусгай хамгаалтын газрын даргад албан бичиг явуулсан юм а. Энийгээ одоо нээж өгөөч ээ. Энэ ковидын үед ард иргэд үнэхээр одоо эрүүл агаар хэрэгтэй байна, салхилах газар хэрэгтэй байна гэсэн, ковидын үед бол болохгүй гэсэн бичиг ирсэн. За, ковид дууссаны дараагаар энэ 20 цуцласны дараагаар дахиад бичиг өгсөн. За, ковид дууссан боловч бид нар бол одоо энэ ордныг ингэж сайн одоо чанд хамгаалах хэрэгтэй байгаа гэсэн ийм хариу ирсэн. Тэгэхээр ингээд нэг ард иргэдээс айгаад ингээд түмэн талаар нь ингээд хаагаад байдгийн. Тэгэхээр энийг яаж оруулж байна вэ? Үе үед л эн чинь онгорхой байсан шүү дээ. Эн чинь бараг л ард түмний л одоо амарч зугаалах цэцэрлэг байгаа. Тэгэхээр энийг бол одоо орчин үед янз бүрээр шийдэж болно. Камерууд тавьж болно, сенсорууд тавьж болно. Тэгээ энэ цэцэрлэгээ нэгдүгээрт нээгээд өгөх юм боломж энэ тогтоолоор нээгдэх үү. Энэ хувьсалтын талаар бас та бидний хідэн гишүүд нэг хууль санаачилж байгаа, тэр хуулиа бас хизээ оруулах вэ? Яагаад тэгэхээр энэ талбай дээр хит хитэн удаа хүмүүс нэг суулт хийсэн юм аа. Нэг эмчнэрийн суулт хийгээд тэгээ ордонд орж ирээд уулзалт хий гэсэн чинь хувцсан таарахгүйгээд тэгээ нөгөө хүмүүс чинь гэртээ харж хувцсаа сольж ирж энэ ордонд хүмүүстэй уулзалтанд орж ирсэн. Тэгэхээр энэ хувцсалтыг бас хэтэрхий ингэж цензуртгэх нь бас буруу байгаа гэдэг таны тэр юутай санал нийлж байна. За, тэгээ энэ асуултуудтай хариулт авъя. За, хууль санаачлагч Дамжны Цэгтбаатар гишүүн. Байнгын ороос нэмж болно. Тэр хооронд би барилж яах вэ? Тэр энэ 2001 оны 16 дугаар тогтоолоор төрийн ордны нутаг дэвсгэр хэмжээ заагийг төрийн ордноос зүүн баруун зүгт тус бүр 33 метр, уур 2 дугаар залт нь урд хойд зүгт 80 метр хүрэх цайг төрийн ордны нутаг дэвсгэр тооцох. За, энэ нутаг дэвсгэрт аюулгүй байдал хамгаалтын асуудлыг зохион байгуулах эцсийн газар таалгасан юм тогтоол улсыг бол баталсан байлээ. Төрийн ордны тухай хуулиар төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ зааг улсыг бол тогтооно гэж байгаа. Тэгээ энэс гадна нэг анхааралтай асуудлыг гишүүдэд бас анхааруулод олон нийт мэдгэчихэн зүйтэй юм байлээ. Энэ 51 онд баригдсан барилгын хэсэг бол модон хийдтэй өгөөд та нар коридороор яваад эсвэл төрийн ордны энэ цууралт үүссэн энэ хүчтэйхэн газар хөдлөлтөнд бол төрийн ордон норж хүний амнаас эрсдэх ийм эрсдэлтэй байна гэж мэрэгжлийн хэлтийн газрын дүгнэлт гарцсан. Анх баригдсан хэсгийн барилгын хийзэн модны өмгөөж даас таахгүй болсон. Хоёрдугаарт нь зөвхөн парламентын ордон биш, манай төрийн ордон маань ерөнхийлөгч байрладаг, ерөнхийлөгчийн таман газар байрладаг, засгийн газар байрладаг, үндэсний аюулгүй байдлын зөвлөл байрладаг, засгийн газар ирэх газар үйлчлэг аж ахуйн газар байгуулдаг, ийм олон газар байрладаг. Одоо бол Багтаамжийн хөрөлцгөө болцсон. Ер нь төрийн ордны юм нөхцөл байдал бол бод байдлыг бас нэг ярьж яхах зүйтэй юм байна. Өмнө төрийн байгуулалтын байнгын ороогоор хэд удаа хуралцсан, энэ мэрэгжлийн хяналтын комиссийн дүгнэлт гарцсан, барилгын комиссийн дүгнэлт гарцсан. Манай энэ 51 орны барилгын энэ суур энэ төрчин бол их асуудалтай шүү дээ. Нэг одоо бас тэгтээ нээлттэй ил тод ярьж бас болдгоо. Тэгээд энэ
нөхцөл байдлыг нэг харгалзан үзэх юм шаардлагууд байдсан байлээ. Тэгээ энэ нэтийн албагдуулаад манай Зохтуутар гүш ер нь манай Одон Туяа гүшүүн Цэндийн мөнх хөргөлөг гүшүүн Зохтуутар гүшүүдээс маш олон саналууд гарсан. Тэгээ энэ хуультай учраас хуулийнхаа дагуу улсын хурлын тогтоол гарч ийм хэмжээг өөрчлөн. А энэ тогтоол нөгөө хашаа баригдахаас өмнө гарсан учраас одоо энэ замын цааталн төр хүртэл бүгд төрийн тухайн хамгаалтын газарт орчод байгаа юм. Тэгэхээр энийг бол ингэ шинчилээд наашин татаад а ингээ ер нь камержуулж ураад хяналт тогтоохгүй бол бас энэ зэтгэлэг төрөлөнд чинь зарим нэг чагсагчид гарнат энэ төр нууж исэн хүртэл түүхтэй асуудалтай. Ийм учраас камержуулж энэ төр хамгаалтыг нь сайжруулах чиглэлийг өгөх шаардлагатай. Ийм олон нөхцөл байдлууд байгаа талаар байнгын орон дээр яригдсан. Энийг яагаад гэвэл улсын хурлын дарга дээр манай Зохтуутар гүшүүн мөнх хөргөлөг гүшүүнээр санал тавиад бид нар бас төрийн цухам хамгаалтынхантай газартаа яриад саналыг аваад тэгээд энийг цэцэрлэг төрөлнгийн нээлттэй болгоё. Одоо Цэндийн дамжин сургал гэхэд өглөө болгон гүйдэг байсан, йогын клубын хавийнхан хичээлдэг байсан энэ төргээд маш их түүхтэй юм байлээ. А гэтэл энэ нөгөө энэ тогтоолоос хойш хаалттай болсон. Тэгээд дараа нь цар тахлагаа таагдсан ингээ янз янзын асуудлууд байгаа маа. А энийг бол Скватад дүүргийн цагдаа хэлсэн юм мэдлэлт шилжүүлж бас 3 дугаар зэргийн хамгаалт зохион байгуулах шаардлагатай гэж үзсэн юм байлээ. Төрийн цагдаа хамгаалтын газар. Тэгээд энэ камержуулах болон бусад тогтолт энтрийн асуудлыг анхаарах шаардлагатай гэж үзсэн. Ийм учраас энэ тогтоолын төслийг улсын хурлын гишүүд санаачилсан. За Зохтуутар гишүүн. За тэгэхээр юу энэ парламентын нөгөө хамгаалтын бүсийн тухай юу их хурлын дарга хариулчлаа. Ингээд энэ хойд цэцэрлэг бол нэгднэ, энд орно. Гэхдээ энэ хойд цэцэрлэгэ нээлээч гисэн энэ журмын дагуу шинжилэл орлооч гэсэн нэр энэ ордны бас аюулгүй байдлын асуудал бол бас тусгайлан анхаарч шийдэх ёстой юм байлаа. Гэхдээ ямар ч гэсэн энэ юг хойд цэцэрлэгэ бол нэх асуудал нь шийдэгдэж байгаа. Сая зандан шатар даргын ярьж байгаагаар энэ бүс чинь нөгөө зам хашаа баригдаагүй байх үед барьцсан болохоор энэ замын гол хүртэл явж байгаа юм байлээ шүү дээ. Тэгэхээр яг энэ журмаараа бол бүр машин ч явах боломжгүй байхад бас ойлголцоод энд одоо машин хүртэл явах боломжийг олгоод явж байгаа юм байлээ. Тэгэхээр нэгдэх асуултаа нэгдэх юу хэсэгт нь бол ингэж хариулъя. Хоёрт нь энэ хувьцалтын талаар бол ингэсэн Оюун Чим гишүүн, Одон Туяа гишүүн та бид нар энэ нэлээд хэдэн гишүүд хамтарч санал гаргаад яг энэ журмыг өөрчлөх саналыг бол юу их хурлын тамгын газар, засгийн газар, тус юу төрийн тусгай хамгаалтын газар гээд ерөнхийлөгчийн тамгын газарт өгсөн байгаа. Яг энэ журмыг өөрчлөх дээр нөгөө төрийн тусгай хамгаалтынхан энэ тогтоолыг өөрчлөхөд энэ саналыг оруулгаад тэгээ энэ тогтоолыг өөрчлөхөд бидний одоо санаачлаг энд юу дөрөвдүгээр зүйлээр нь орж ирээд хавсрагдаа явчихж байгаа. Тэгэхээр энэ дотор хавсралтаараа энэ гишүүдийн санаачлаг бол хамт шийдэгдээд явчихж байгаа шүү. Энэ төрийн ордны хууль батлагдаад төрийн ордны хуулийг дагаж улсын хурлын тогтоол батлагдаад улсын хурлын тогтоолоо дагаж хавсарч улсын хурлын тамгын газар, ерөнхийлөгчийн тамгын газар, засгийн газар ирэх газрын дараа тагнуулын дараа нарын хамтарсан тушаалаар тэр журам батлагдсан байлээ. Хувьцлалд дотоод ордны дэг журам. За одоо мөнхөөгийн оюун чим гүш. За би Бат Эрдэнэ Цогтоотар нарын гишүүдийн оруулж ирсэн энэ хуулийн төслийг бас их чухал асуудлыг барьж авж байгаа гэж ойлгож байна. Тэгээ манай гишүүд манаас энд анхааралтай хандахын чухал байна гэж хэлмээрэн.